Монголын автомат сруутын холбоо Дундгов аймгийн засаг дарганы томгийн газраас зохион байгуулж байгаа Дундгов баян жаргалын Master Cross 2015 уралдааны 3-р шат зохион байгуулагдаж байна. Уралдаан 4-р сарын 18-нд Дундгов баян жаргалын сумын төвд болно. Тус тэмцээнд олон улсын хэмжээний мастер Эрдэнэ Чулуун, Болдбаатар, Гансүх, спортын мастер Гомдорж, Улам Өрнөх, Ариун Болд гэсэн Монголын шилдэг тамирчдын ур чадрыг та бүхэн зөвхөн энд иржил үзэх боломжтой. Ширүүн өрсөлдөөн Апаалт Самба, Хурд Хүч, Эр Зоргийн Дэдэг үзүүлэх тамирчдаа амжилт хүсье. Мэдээллийн ивент тэтгэгч Спорт Бокс, Сууг, ТВ5 телевиз.